За таахан өдрийн мэндийг хүргэе. За эртний төргүүд ер нь эртний нүүдэлчид түүхэн онцгой хугацаанд ертөнцийн үзүүлэлт шашин шүтлэг ахуй соёл за эдгээрийг хагалзсан олон төрлийн мөрөглийн байгууламжууд үйлдвэрлэдэг гэсэн байна. За эдгээр дундаа одоо төргүүдийн төрөг угсаатны төрөг угсаатны дахил тайлгын байгууламжууд товчхон хэлцүүлээ. За эртний төргүүд нас урагшлаа зориулсан тэдний сүнс сүлтийг амаржуулах зорилгоор тахилгын газрыг олон байгуулдаг байсан байна. Ялангуяа одоо төрөг улсын төрд онцгой гаяар болсон хаад жанжин зэргийн төвшөлтөд зориулж томоохон хэмжээний зөвцгөр байгууламжийг байгуулдаг байсан. 19-с 20-р зууны ихэнх үеэр Монголд жуулчилсан гадны судлаачид аян завын тэмдэглэлд төргийн дахил тайлгын байгууламжууд нэлээд байдаг. Гэхдээ эдгээр нь ихвчлэн одоо энэ дахил тайлгын зөвлөлтөй боломжтой унш оршуулгын тэмдэглэсэн байх юм байна да. За тухайлбал одоо 19-р зууны үеэр Монголд ирсэн Батарын, Яадрынц, Хайгл, Радлон нарын өдөрцөн экспедицийн дараагаар төргийн томоохон дурсгалын тухай дэлхийн дахин анхны мэдээ авчиж энэ дурсгалыг судлах, сонирх одоо энэ ирмэлцэл одоо хүчтэй бий болсон байна. Хятадын одоо эртний сурвалжид төргийн ийм тахилга тайлгын байгууламжийн тухай мэдээ бол нэлээд хомс байдаг. За энэхүү одоо ямар тахилга тайлгын байгууламжийг ямар зорилгоор хийсэн бэ гэдгийг одоо тодруулан судлах одоо цорын ганц гэж хэлж болохоор одоо их сурвалжууд одоо археологийн судалгаа. Хятадын сурвалжид одоо төрөг угсаатны оршуулгын зам үйлдэлтэй холбоотой мэдээ бол нэлээд байна. Тэдний одоо бэлэвсрэл гашуудлын зам үйлдэлтэй холбоотойгоор одоо нас орсон хүний оршуулгахдаа нүүр одоо ингэрээ эсхэн бэлэвсэрч одоо гашуудах ийм зам үйлдэл байсан тэмдэглэсэн. За энэ тухай мөн одоо зарим одоо ханы зурагт тодорхой зурж үлдээсэн байдаг. За өнөөгийн археологийн судалгааны төвшөнд төрөг угсаатны энэ тахилгын байгууламжийн ерөнхийдөө одоо хоёр үндсэн хэсэгт хувааж үзэж байна. Нэгдүгээр нь одоо төргийн язгууртан хаадын тахилын онол, хоёрт нь бол одоо жирийн иргэдийн тахилын онол гэсэн хоёр хэлбэр байна. За энэ хоёр хэлбэрийн тухай эхлээд ярьчих. За төргийн язгууртан томоохон хаадын онгон бол ерөнхийдөө их цогцлог байдлаар маш олон дурсгалыг өөртөө агуулж ингэж байна. Энэ дурсгал дотор бол одоо бичгийн дурсгалууд, өрөө нүсгтэй бичгийн дурсгалууд, за мөн одоо тахилын сүм, за энэ дотор одоо олон тооны хөшөө, хүний төстэй хөшөө, за мөн одоо амьтны төстэй хуц, арслан зэрэг амьтны төсөлсөн хөшөөнүүд цогцлог байдлаар дагалдуулсан. За үүний зэрэгцээ зил чулуу гэсэн наран урах зүрх одоо цуулан зоосон байдаг. За энэ хүү зил чулууны тухай одоо хэд хэдэн янзын таамаг байдаг. За тухайлбал одоо ичүүрэн нарын одоо эрдэмтэд энэ зил чулууг ерөнхийдөө алсан дайсныхаа тоогоор босгосон одоо хөшөө гэж үзсэн. За археологийн судалгаагаар одоо энэ бас тэр болон батлагдгүй яагаад гэвэл одоо ууш оршуулгаас тахилгын байгууламжийн орчмоос одоо эмхтэй хүүхдийн оршуулгууд гарсан байдал одоо маш олон тооны зил чулуу наран урах зүрх одоо цуулан зоосон байдаг. Эндээс үзэх юм бол одоо ань дахуудаа тэр олон хүнийг одоо алсан бас жоохон өсөлт байна. За дараагийн нэг санал бол шинэхүү Пөгрөв баяр нарын санал. Энэ бол одоо энэхүү тахилгын байгууламжид оролцсон хүмүүс өөрсдөө болоод одоо гэрүүлээ төлөөлөн одоо зоосон юм чулуу гэж үзэж байгаа. Энэ санаа бол одоо их дэмжлэг явдаг. За дараагийн нэг санаа бол одоо Сорокийн хороших Пөгрөв нарын судалгаа. За энэ хүмүүс бол оршуулгын зам үйлдэлд оролцсон хүмүүс өөрснийхөө морийг уухийн тулд одоо тэнд босгосон чулуу гэж үзсэн байна. За Монголд бол одоо энэ хаадын томоохон тахилын онгонууд бол Монголын төв хэсгээр ялангуяа одоо орхон пуулын хүндэд
төлөвлөж байдаг. За жирийн иргэдийн тахилын онгон бол ерөнхийдөө Монголын төвөөс зүүн тишээ ингэж тахан байгуулсан байдаг. За тахилын онгоны бүрэлдэхүүнд байдаг бас нэг юм том цуг чулуу байдаг. Энэ чулуу бол ерөнхийдөө Монголд одоо миний үзснээр бол 3 хүрчин байна. За энд бол одоо тахилгын зан үйл хийжсэн энэ одоо суулгаж таамагладаг. За энэ Бэлгийн хааны тахилын онгон малтлан явцад энэхүү тахилын чулууны орчмоос одоо бүхэл тавьсан хоньны одоо шүүс олдсон байна. Гэхдээ малтлан явцад судлаачдын таамагласнаар нэлээд хожим одоо энэхүү тахилга тайлгын зан үйл үргэлжилж байсан байна гэж бодсон. Яг тухайн үед одоо төрөг угсаатны төргийн төрөг мөксний дараагаар одоо хожим монголчууд одоо үргэлжлүүлэн тахилгын зан үйлийг хийсэн болов уу гэж бодсон байна. За энэ бол одоо Аранхай аймгийн хашаа цумын нутагт байдаг Монголын хүндийх төргийн тахилын онгон. За энэ төргийн тахилын онгон бол одоо ажиллах чулуун байгууламжаас гадна одоо хүн чулуу, чулуун арслан, хоц зэрэг одоо юм төрсгүүдийг өөртөө агуулсан. За нэг өрөнд зүйл нь бол одоо энэ ваар тэрсэн хүн чулуу. За ажиллах чулууг бол одоо тухайн хүний зэрэг дэвээр зэндаанаас хамаарч одоо янз бүрийн байдлаар чимгэлдэг. За ялангуяа одоо язгууртан хаадын тахилын онгоныг бол маш боёмсог байдлаар их хөдөлмөр гаргаж ирж чимгэлсэн байна. За энэ чимгэлт бол ургамлын гаралтай хээ, за ханан хээ, за мөн одоо амтны арслан зэрэг амттыг одоо гэж соолболж шийдсэн байдаг. За тухайлбал одоо энэ хөшөө зайдын музейд хадгалж байгаа шууны дүрстэй ажиллах чулуу багтан. За энэ дээр бол одоо хоёр шуу өөдөөс ногтлуулан одоо далавчаад ивсэн байдлаар чимгэлсэн байна. За энэ одоо Баян хонгор аймгийн галуу цумын олон нуурын хөнгөлөөс илэрсэн тахилын онгоны ажиллах чулуу дээр чимгэлж байна. За одоо ургамлын дүрстэй хийгэж чимгэлсэн. За энэ таны бүхний онгоны ажиллах чулууны чимгэлсэн. За төргийн тахилын онгон одоо дөрвөлжин ажиллах чулуун дөрвөлжин хэлбэртэй тахилын онгоны одоо үүрэг зориултын тухай тэнд одоо чухам ямар тахилга тайлгыг үйлдвэж байсан бэ гэдэг талаар сэдвэн санаа байдаг. За тухайлбал энэ 10-р зууны үед одоо ижил мөрөн хаваар одоо жуулчилж явсан арабын жуулчин Ибн Фатахбын тэмдэглэлт хэрвээ хүн нас барах юм бол тэр ажиллах чулууны орчинд дотор одоо мод босгож шун бозоогод за нэгэн адууг алж тэр адууныхаа арьс толгой хөл сүүлнээс бусдыг нийтж тэр шундоо одоо тэр адууг үлгэж орхидог гэсэн тэмдэглэл байна. За энэ хүү тэмдэглэлийг одоо үзэлж Оросын судлаач Кобра одоо энэ дараах зургийг сэргийн зурсан байна. За бидний энэ Оросын уулын алтайд энэ ажиллах чулуун байгууламжийг бол ерөнхийдөө 100 гаруй малтан судалсан. За тэгээд эдгээр дотор нь бол их олон төрлөөр ангилсан байна. За малтлан явцад бол энэ ажиллах чулуун дотроос тэр болгон одоо болдор гарах нь хэцүү. За зарим тохиолдолд бол төлөв одоо шонгийн язоо гардаг. За энэ хүү шон бол одоо тэр дээр бүлсэн зурж тэмдэглэгдсэн одоо зүйлийг бол бас нэг хэмжээгээр баталж байгаа. За тэгээд мөн одоо бол болон богр малын ясны зарим хэсгүүд гардаг. За энэ бол одоо мэдээж тахилга тайлгын зан үйлтэй холбоотой. За гадаад байгууламжийн хувьд энэ ажиллах чулуун байгууламж нь бол одоо бас хэд хэдэн янз байна. Гадуураа дөрвөлжин хэлбэрийн шороо хэрэгтэй байхаас гадна бас дугуй хэлбэрийн шороо хэрэгтэй байх тохиолдол бас байна. За тэгээд наран урах зүрх цуулан зоосон зээл чулуу зэрэгс үүрэгддэг. За энэ Аранхай аймгийн их тамир сумын одоо богдын дурсгалын за Оросын архитектурч боёлын дамжуулалт хийсэн байна. За томоохон хаад язгууртны тахилын онгоноос өмнөд одоо эрдэнэс энэ зүйлс бол бас нэлээд гардаг. За тухайлбал Аранхай аймгийн хашаа цумын хөшөө цайданд орж Бэлгийн хааны тахилын онгоноос 2001 оны болтолгоор маш гайхамшигтай хавар зүйлс гарсан. Одоо
тэндээс гарсан зүйлс нэлээд нь одоо Монголын одоо хосгүй үнд цэвэрхэн бүртгэгдсэн байгаа. Тухайлбал одоо Билгийн хааны өөрийнхөө хэрэгжилж байсан гэж үзэж байна одоо алтан дэтгэн. За мөн одоо бүсний тоног чимэглэл эемэг. За мөнгөн уг сав суулга зүйлс гарсан. Тэр нь одоо бүгдээрээ Монголын үндэсний музейн санамж татгалж байдаг. За хөшөө цайдамдах одоо томоохон Билгийн хаан бүтээгэн жанжны одоо Тахилын онгоноос гадна одоо дахиад 2 онгоныг одоо тэнд илрүүлсэн. За тэрний одоо 4-р онгоныг бас малтан судалсан байдаг. За энэ малталгаа нь одоо алтан тавг халбарны зүйлүүдээр илэрсэн байна. За төргийн жирийн иргэдийн Тахилын онгон бол ерөнхийдөө Монголын төвөөс баруун тийш илүү нэгтрэлттэй гэж тархсан. За мөн гадаад зохион байгуулалтын хувьд язгууртны онгоныг бодвол харьцангуй цөөхөн одоо зүйлээс бүрддэг. Дөрвөлжин хэлбэрийн чулуун хашлага, за хүн чулуун хөшөө, зэв чулуу ийм зүйлсээс бүрдэж байдаг. Зарим тохиолдолд бол хүн чулуу байхгүй зөвхөн онд нь одоо гонцгой хэлбэрийн борт босоо чулуу одоо зоосон юм байдалтай байдаг. За малтлагын явцад бол эндээс гарах зүйл бол нэлээд ядмаг. За зарим тохиолдолд ваарны хагархаа гардаг. Энэ хүү ваарны хагархаа бол ерөнхийдөө төрөг өөрийн бие хослон лимиттэй ийм ваарны хагархаа болсон гэж харж байна. За бидний Арангаан хотон тайван хотон сумын хожирын болд малтсан одоо нэг ажлах чулуунаас нэлээд сонирхолтой хэрэглэгдэн гарсан. За энэ хүү ажлах чулуун дотроос одоо тухайн үеийн төмөрлөг боловсруулалтын түүхийг харуулах үз нэг нь бол гарсан юм. Дархны багжин. За энэ бол одоо төмөр алах хасуур байх зэрэг юм зүйлсээр хамтдаа гэж зөвшөөрсөн байсан. Загвар хийсэн байсан. За энэ төрөг угсаатны тахилгын загварын одоо бас нэг өвөрнөс хэлбэр бол энэ уулын орой дээрх шивээ. За энэ хүү шивээг бол төлөв чулуугаар үлдсэн байна. За чулуугаар үлдсэн байгаас гадна шороо оолж дэлгэсэн одоо ийм тохиолдол бас хийгдсэн байна. За тэгвэл одоо энэ Булган аймгийн ташинчлал сумын чин толгой болгосны одоо чулуун оолго байна. За энэ бол одоо энэ хүү хотыг бол одоо манай археологчид малтан судалсан үндсэндээ өөрийн хэдэн хот гэж одоо тогтоогоод байгаа. За энэ хүү шивээ бол одоо өөр Китаны хайрын дурсгалын. За мөн өөр хангай аймгийн одоо бүрд сумын нутагт шивээ тарны болон чулуу шивээ толгой гэж нэрлэдэг юм газар. За энэ бол одоо нэлээд том хэмжээний байгууламж. Уулын оройтой бол маш чулуу оолж ингэж босгосон. За хажууд нь одоо хүн чулуу дагалд болж том хэмжээний одоо нүсэг байгууламж байна. За харамсалтай нь одоо энд бол яг археологийн малтлах судлаа хийгдээгүй. За харамсалтай нь эрт үед бол одоо энэ чулуу шивээний чулууг зөөж малын хашаахаар байгуулах маш их байсан. За тийм учраас одоо анхны одоо төлхөө бол маш их харагдсан. За Арангаан аймгийн хашаа сумын цайдан багийн хотог уулын орчинд орших одоо шивээ толгой. За энэ шивээ толгой дээр бол одоо археологийн судалгаа хийгдсэн. 2007 онд Монгол Улсын их сургуулийн археологийн техникийн багш Бацаахнаар ахлуулсан археологчдод ажилласан. За энэ хүү чулуу одоо зайлуулахад энэ дотроос нь тодорхой хэмжээний дөрвөлжин чулуун байгууламж илэрсэн байна. За мөн одоо хүн чулуу илэрсэн. За харамсалтай нь одоо энэ хүн чулуу бас одоо хаагаас мэддэхгүй юм байдлаар байна. За энэ Арангаан Булган аймгийн заагтдаг шивээ дулаан хэмэх алдартай дурсгал. За мөн одоо судлаач бол төрөг өөрийн үеийн дурсгал хэмээн одоо хамруулан нэрлэдэг. Чинь одоо энэ бол одоо археологийн малтлах судлаа хийгдэж байгаа хэмжээгүй энэ дурсгал. За мөн одоо төргийн хаадын тахилын онгон дагалдуулдаг одоо баримл чулуун хөшөөнүүд хүн чулуу за одоо энэ тахилын чулуу хавтан зэрэг зүйлсүүд бол иж өгөн байдлаар ингэж хамтдаа оршиж байна. За өөрийн үеийн тахилгын судалгаа бол харьцангуй их бага. За хамгийн алдартай дурсгал бол Булган аймгийн сайхан сумын Могон шинэ усны дурсгал буюу одоо Моинчурын тахилын онгон гэж нэрлэдэг дурсгал байна. За энэ дурсгалыг хэдийгээр сайн судалсан боловч одоо бүрэн хэмжээний малтлага хийгдээгүй. Энэ дурсгалын
анх одоо Рамстэй гэдэг одоо илтгэгчийн судалсан. За энэ дурсгалын хамгийн одоо алдартай нь одоо энэ тахилын онгонд цогцол бүртгүй одоо өрөөнд бичгтэй гэрэлтэх шүү. Энэ бол одоо маш их гарсан одоо алдартай юм. Ер нь бол одоо энэ тахилын онгонууд энэ байгууламжуудыг бол одоо маш их одоо сүрдгсэн. Эрт үед бол одоо томуулчид тонох одоо ол цаашид хайх юм шулуу юмыг ашигласан одоо шалтгаалж анхны хэлбэр төрхөө ер нь маш их хэмжээгээр алдсан байдаг. Энэ бол одоо дараагийн судалгаанд нэлээд бас хөндөрлөг өгч болж байна. За энэ дээрээс нь одоо хийсэн дэвсгэр зураг. За гадуур бол одоо энэ сувгтай. За дотроо бол чулуун байгууламжтай. За эндээс хийсэн малтлагын сүйдэн бас тийм тодорхой бас байдаг. За дараагийн нэг дурсгал бол одоо энэ ер нь бол одоо энэ тахилгын зан үйл гэдэг маань одоо оршуулгын байгууламжтай ер нь ягт үйлдэж явдаг. За өвгөрийн үед хамаарх одоо тахилгын томоохон дурсгалыг бол одоо бас дөрвөлжин хэмээн үзэж болно. За энэ дөрвөлжин гэдэг дурсгал маань бол бомхон булштай энэ дурсгал болов зарим талаараа одоо огт булшгүй энэ дурсгал байна. Энэ бол зүгээр цэвэр одоо тахилгын зан үйл хийсэн байж болох юм зүйл харагддаг. За дараагийн нэг сонирхолтой оршуулгын тахилгын зан үйлийн одоо дурсгал бол Арангаан аймгийн хотын сумын бүтгэх баян цогтын их уулын дээр болсон. За энэ бол одоо тухайн ойр хавьд бол хамгийн өндөр уулан дээр үлдсэн. Шороо дэлтэж үлдсэн юм овгор байгууламж. За энэ дээрээс бол одоо орхны үндэе бол маш сайхан харагддаг. За үргийн нуур хүртэл харагддаг ийм холын дараатай газар. За тэгээд бид энд 2010 онд болтол хийсэн. За энэ хүү шороо дэлтсэн овоолго байгууламжийн малт хэлцүүд бол дотроос нь одоо хүн болон одоо малын яс гарсан байна. Гэхдээ бид бол нэг бол оршуулах гэж үзэхгүй байна. Энэ бол одоо тахилгын зан үйлтэй холбоотой. За одоо тэнгэр өгтөргөд тахилга хийсэн одоо зан уулмөр байж болох юм үзэж байгаа. Мөн одоо томуулчид үүнийг бас маш сайн хонсон байсан. За доктор нь байсан одоо анхны зан үйлийн одоо элементийг бол нэлээд алдагдсан юм байна гэсэн. За энэ ерөнхийдөө өвгөрийн үеийн одоо шороо дэлдэг зан үйл одоо технологитой маш адилхан хар болоос өндөртэй бол харьцуулаа үзвэл яг ижил. За тодорхой нэг 10 гаруй сантиметрийн үеэр шороо дэлдээд хэсэг дэлдснээр дараа одоо нарийн шугаг шургуулж тэгээд дээрээс нь давхар дэлддэг. Энэ бол одоо өвгөрийн хотсоорнд бол маш их ажилладаг зүйл юм. За одоогоор бас яг юун зориулсан тахилгын зан үйл болохыг одоо бид бас тогтоож чаддаг юм байна. Энэ бол одоо мөн Арангаан аймгийн хотын сумын хожрын болд орших одоо бүлэг юм дурсгал. За ойролцоогоор 100 гаруй ширхэг. За газрын өрсөндөр бол жижигхэн чулуун дараастай ойролцоогоор метр орчим чулуун дараастай. За тэгээ малтад тэлэх явцад яг метр 30 за 50 см хэвтэй том болдог. За тэгээд энд үйлдсэн одоо зан үйлийг тогтооход нэлээд төвөгтэй. Эндээс бол богийн болтоо ясгаадаг. За ямар нэгэн одоо тахилгын зан үйл хийсэн байна гэдэг таамаглаж байгаа. Гэхдээ одоо яг чухам ямар одоо энэ зориулж хийсэн бэ гэдэг бас тодорхой. Иймэрхүү тахилгын зан үйлийн тодорхой болоогүй зүйлсүүд бол маш их байна. Яг тэгэхээр одоо тахилгын байгууламжууд одоо малтлах судалгаа хийх энэ яг бол одоохондоо бас чанартай байдаг. За Ооштын одоо археологийн судалгаагаар тахилгын зан үйлүүдийн одоо учир агуулгыг их нэрээр гаргаж ирэх байх юм байна гэж байна. За ингээд анхаарал тавьсан баярлалаа.